Арчилсан намын бүлэгч 35 гишүүнтэй тий. Арчилсан намын бүлэг одоо 35 гишүүнтэй. Аа. Тэгэхээр 35 гишүүн дээр нь энэ Арчилсан намын нэг онцлог ийг хараадхад ингээд шууд үзэл бодлоо илэрхийлчихдэг тий. А түүнийг зарим хүмүүс бол практикийн зөрчил гэж илэрхийлээд байдаг. Энэ одоо ардчлагчдыг нэг ингээд бүлэгт сангидаад хайрцаглаад аваад явуулна гэдэг бас бэрх ажил уу? Хүнд ажил. Тэгээд үнэхээр Арчилсан намын бүлгийн дарга гэдэг нь бас тийм амар хэлбэр ажил биш л дээ. Гэхдээ яг уу манай бүлгийн гишүүд итгэл үзүүлээд Арчилсан намын бүлгийн даргаар сонгосон. Энэ итгэлийг алдчихгүй төлөө ажиллаж явна. Арчилсан нам бол угаасаа нөгөө олон намуудын нэгдлээс үүссэн учраас бас тодорхой үзэл бодлын одоо юу гэдгийг одоо үзэл бодлоороо ойрхон тэр чиглэлээрээ мэрэгсэн ч гэдэг юм тийм бүлгэлүүд бол байдаг. Энийг бол гадна талд ярихтаа фракцууд гэж ярьдаг, янз бүрээр тайлбарладаг. Гэтэл өөрөнд хэлснээр бол Арчилсан нам үнэхээр ил тод. Хэдийгээр ер нь бол хоракц бол гэдэг үг бол байх хэвээр үг шүү дээ. Яг тэгвэл нам бол яг нэг бодлоор нэг хүний удирдлагаар явна гэж байхгүй шүү дээ. Энэ чинь олон талаас нийлсэн гэхдээ үзэл бодол нэгдмэл цаашийн чиг хандлагаа бол тодорхойлцсон усууд ордог. Гэхдээ нам дотроо бас өөр өөрсдийнхөө одоо мэрэгжил мэдлэг янз бүрийн зүйлээр үзэл бодол нь илүү ойрхон юм одоо хүмүүс бол зайлшгүй байдаг. Энэ утгаараа бол нам дотроо үзэл бодлоо уралдуулдаг хоракцод байхгүй. Тэрнээс бол Арчилсан намын чинь альбом тушаалын төлөвийн одоо янз бүр хоракцдаг гэж ярьдаг байхгүй. Гэтэл яг үнэн шанартаа бол өөрсдийнх нь барьж байгаа үндсэн чиг хандлагууд нь дандаа тус бүрдээ нэгдмэл гэдэг юм уу. Тэгээ эцэст нь Арчилсан нам дандаа тэр олон дундаас олон үзэл бодлоодаас зөв үзэл бодлоо сонгож аваад тэрнийгээ бүгдээр дэмждэгтэл ялгаа байгаад байгаа шүү дээ. Бусад ардын намч гэсэн шударга сэвстэс гэсэн ялгаатай нэг байхгүй. Ер нь үндсэндээ Арчилсан нам хүн харахад гэдэг юм уу, хөндлөнгийн хүн харахад зөрчилтэй юм шиг харагдаад идэх боловч үнэн чанартай бол тэндүүл үзэл бодлын одоо өнхөрсөлдөөнүүд явжгаад зөв гэсэн үзэл бодол дээр бат цогсож чаддаг. Тэрэндээ нийлж чаддаг нам байхгүй. Энэгээр л ялгаатай байх. Тэгэхээр парламентийн сэтгүүлчид бид ер нь бол гишүүдийг хараад те хин хинбэ гэдэг ер нь жоохон гадарлах гад байдаг. Тэгэд таныг анзаараад хад бас нэг нээлттэй биш хэвлэхэнд бол тэгэхээр яг нөгөө ажил нь очроос бүлгийнхаа мэдээллийг өгөөд хувь гишүүн гэдэг талаас нь нэг асуудал ярьж би зургтаа гарья гэж нэг ажиглагдаад байдгүй. Тэгэхээр энэ бас чанар тань одоо заавал тэр галтгоонд ажиллах шаардлага байна уу? Зарим гишүүд бол үнэхээр бас чуулганы уралд үг хэлэх гээл те орж ирчээл үгээ хэлчихэл гараа явчихдаг өөр асуудалд бол оролцдоггүй харагддаг л та. Яг ховд тавилан байж болно шүү дээ. Би одоо Хэнтэй аймгийн Арчилсан намын даргаар 8 жил гарсан ажиллаж байна. Оо за удаж байгаа. Тэгэхээр бид бас л хов хүний үзэл бодлыг гаргаж болохгүй. Аймгийн Арчилсан намын одоо үндсэн нүүр царайл болох хэрэгтэй болно шүү дээ. А улсын их хурлын гишүүн болоод эдийн засгийн байнгын ороон дарга болсон шинэ гишүүн очоод тэгэхээр тэнд бол мөн ялгаа байхгүй хов гишүүний үзэл бодлыг гаргаж болохгүй. Яг л байнгын ороо толгойж байгаа учраас тухайн байнгын орооныхоо өмнөөс тайлбарлаж ярьдаг учраас хов гишүүнийхээ одоо гэдэг юм уу өөрийнхөө би ингэж бодож байна, би ингэхээс ингэж ярьж болохгүй байхгүй. Дараа нь Арчилсан намын бүлгийн дарга болсон. Бүлгийн дарга бол бүр хариуцлагатай болсон. Яг тэгэхээр 35 хүний дундаас гаргаж байгаа тэр үзэл бодлыг л тайлбарлах ёстой болохоос би одоо тустай ингэж ярина гэж ингэж боломж байхгүй. Тийм учраас миний эрхэлж ийсэн ажлууд бол дандаа одоо хов гишүүний үзэл бодлыг гаргаж болохгүй тийм албан тушаалуудыг хашдаг учраас магадгүй та нарт тэгж харагддаг гэж болно. Хоёрдугаар нь бүлгийн дарга гэдэг нь сул үгэнд гарах ёсгүй гэж ингэж би ингэж боддог. Энэ бол миний хувийн бодол гэж магадгүй харин аль болохоор тухайн намын л гол чиг хандлагыг л тайлбарлаж явах болохоос сул үг унд гайх юм бол магадгүй сэтгүүлчэд юм уу хүмүүс олзолж яваад тэргээр нь маш гад янз бүрийн тайлбар болов оруулаад байна гэсэн болгоомжл бол над байдаг учраас ер нь ажиглаад байхад бол нэгэн олныг төлөөж ярьж байгаа хүмүүс аль болохоор тэр хандлагаалд илүү барьж явах нь дээр юм бол гэсэн бодлоор л ажилтэн шүү дээ. Тэгээ тэр нь магадгүй та нарт тэгж харагддаг гэж болно л да.
Тэгээд манай нэвтрүүлгийн гол зорилго нь таних хүмүүс бол танина. А гэхдээ таньдаггүй чанарууд нь юу юм бэ гэдгийг гаргаж ирэх зорилготой. А тэгэхээр та өөрийгөө одоо таньдаггүй одоо тийм чанарууд нь юу байгаа юм бэ гэдгийг хэлэх боломж байгаа юм. Нам миний энэ чанарыг л хүмүүс нэг мэдэхгүй байх та гэдэг юм. Зөв хүмүүс бас мэддгүй байж магадгүй. Зөв надыг бол нэг даган дуурайгч гэдэг юм уу? Хин нэг хүмүүсийн халаасны хүн шиг ойлгоод байж магадгүй л дээ. Яг үнэн чанартай бол бивэл аль болохоор хийх гэсэн ажлаа төгс хийхин төлөөр бодож явдаг. Тэр утгаараа миний урд өмнө ажиллаж исэн үйлдвэрлэлийн салбарч гэсэн инженерийн шийдлүүд гэдэг бол дандаа тэгжил гарч ирдэг. Тэр утгаар нь тэр чиглэлээр л илүү барих гэж оролддог. Төрийн ажилч вэ, бусад ажилч вэ, дандаа тооцоо судалгаан дээр үндэслэгдэж ийж, а зөв гисэн гаргалгаа гарсан тохиолдолд л цааш нь тэрнийгээ гүйцэхин төлөө явъя гэж ингэж боддог шүү дээ. Тэрнээс үл нэг барьж аваал, нэг хаяал, нэг нөгөө өөрөөс үнцгэж барьж аваад байх юм бол энэ бол өөрөө асуудлыг шийдэж чадахгүй л гэж боддог. Та хамгийн сүлд хизээ ойлсон бэ? Ой хизээ ойлсон бэ та? Амархал ойлдог шүү дээ. Чин олон дүүнертэй юм чин ойн байдаг байхгүй юу? Аха. Тэгээ заримдаа амархан л оо хийсэн ажиллаараа бахархаад юм уу янз бүрийн байдлаар бол хүн чин бас нэг тийм огшдаг шүү дээ. Тэр тийм нэг үл байж л байдаг шүү дээ. Яг тэд хизээ гэж бол одоо л харин санах. Би таныг бол амархан ойлдог гэхэд үл итгэхэрэггүй. Бөгөө. Тэр чин байж болно шүү дээ. Амархан өөр зүйл юм бийж болно шүү дээ. Яг тэгэл олон дүүнертэй байсан харвагаса хөдөө орон нутгтээсэн яг л одоо жирийн иргэд яаж амьдэрдгөө яа хидийд нь баярзаж хидийд нь гондгөө тэр бүх замыг туулсан болох тэр үл амархан штт. Тэгээд баг байхдаа уран зохиолын ном маш их уншдаг гэсэн. Тэг нэг утга зохиолын ном их уншаад ихтэй бас амархан нэг сэтгэл өөрлөлтөд нэг хөөрч буурдаг болчт юм шиг лээ штт. Тэгээд тэр утгаараа бол амархан л одоо хөөрт шүү дээ зарим үедээ тий. Таны үс юм удмын буурал уу? Удмих. Гэхдээ миний үс их гоё үс гэдэг шүү дээ. Цагаан биш. А тий саар. Тий саар л. Тэгээд үсчингүүд ч гэсэн хэлдэг. Тийм онцгой. Тийм будцсан юм шиг үс гэдэг. Тийм будаагүй. Нэг ч удаа янз бүрийн юм хөргөж үзээгүй. Ийм чийлэгж үзээгүй. Будуулж үзээгүй. Манай ээжүүд угаасаа юм буурал. Энэ удмаараа тийм байна. Одоо манай дүүнийчсэн бүгд ийм цагаан толготой болсон. Тэгээ тэд нар бол арай надыг одоо амьд арчиад толгох дээр болчтой юм шиг байна. А надад бол тийм буудах ямар сонирхол. Байгагаар л байя л да. Хинтэд нэг зам тавьсан. Тэр зам нь ерөөсө жилч болоогүй. Ийм хорхоо идсэн шүү чи ингээ өөрөө дунчсан. Үнэхээр тэр нь одоо Гарамгаа баатрийн тавьсан зам аа гэл ярих юм. Өөрийнхөө хүүхдгийг мухан гэж хэлдэггүй ч дээ. Тэрнтэй жилхэн би хийсэн юм аа муу болсон гэж хэлэхгүй шүү дээ. Яг гэвэл тэрний чинь төлөө би өөрөө ноёр хоолой хасаж, би өөрөө тэрний төлөө зовж иж байгуулсан юм байхгүй юу? Жишээлбэл хинтийн зам гэдэг бол эдийн засгийг маш хүнд байх үед баригдсан тийм. Ямар ч хөрөнгө оруулалт байхгүй. Анхудаага одооныхоор бол концесс байхгүй юу? Бүх эрсдлийг би өөрөө үүрээд тэр замыг байдаад хөрөнгөний олгоод зээлийнх нь эрсдлийг өөрөө үүрээд барьсан хүн. Нэг асандаа би менежер л байхгүй юу? Барьдаг улсууд бол мэрэгжлийн улсууд шүү дээ. Тэр утгаар нь бол бивэл тэр ажлыг хийхэд хийж болох бүх нөхцөлөөр нь хангаад